Энэ 7 хоногт Монгол Улсын их хурлын чуулган болон байнгын хоролдооны хэлэлцэх асуудалд бол төсвийн 2014 оны төсвийн хууль түүнийг дагалдаж орж иж байгаа хуулийн асуудлууд тусгагдсан байгаа. За энэ хүрээнд Монгол Ардын намын бүлгээс Улсын их хурлын гишүүн Монгол Ардын намын бүлгийн дэд дарга оюун хорол ахлагчтай одоо ажлын хэсэг гарч ажиллаж Ардс намын бүлгийнхэнтэй бас тодорхой асуудлуудаар бас санал бодлоо солилцож асуудлуудаар бас зарчмын одоо нэгдсэн ойлголтод хүрэхээр ажиллаж байгаа. За энэ хүрээнд бид мэдээлэл хийлээ. За мөн Монгол Улсын үндэсний аудитын газраас газарт Монгол Улсын их хурл болон Монгол Ардын намын бүлэг бас тодорхой чиглэл үүрэг өгсөн. Тэр хүрээнд хийгдсэн ажлаар танилцлаа. Монгол Улсын ерөнхий сайд засгийн газар маань 2014 оны төсвийг оруулж ирэхдээ 2013 оны төсвийн тодорхойлыг батлуулахдаа энэ төсөв болвол их авилгадсан төсвөө. Авилгадсан төсвийг одоо Улсын их хурлд өргөн барьлаа. Та бүхэн маань одоо энэ асуудлыг яаж шийдээч би чадахгүй байна гэдэг үндсэндээ хэлсэн байгаа. Энэ асуудлыг шийдэхэд бол Улсын их хурлын харьяа байгуулах үндэсний аудитын газар ажил хийх ёстой. Тэр авилгадсан төсвийн усыг нь сүүг нь ялгах ёстой. Ус сүү шиг одоо сүлэлтсэн биш, ус тос нь ялгарсан, авилгалаас ангиж дургасан төсвийг Монгол Ардын намын бүлэг энэ одоо төсвийг батлах ёстой гэж үзсэн. Энэ хүрээнд үндэсний аудитын газар маань ажилласан харамсалтай одоо харьцангуй үр дүн одоо тодорхой болоогүй байж байна. Тийм болохоор нэгдүгээрт бид одоо Монгол Ардын намын бүлэг энэ байр суурин дээр хэвээр байгаа. Энэ авилгадсан төсвийг авилгаас нь ангид ургах энэ зарчмыг бид ярина. Яагаад төсөв төртөг өсөлтийн хэн нэмэгдүүлдэг? Яагаад ижил хүчин чадалтай цэцэрлэг, ижил хүчин чадалтай сургууль, ижил одоо урттай 1 км зам одоо ижил урттай мөртлөө өөрөөр өртөхтэй болдгийг. 2 дахин 3 дахин ялгаатай болдгийг. Энийг шалтгааныг тодруулж цаашдаа нэгдсэн тийм бодлого нэгдсэн жишгт хүрэх ёстой. Ийм байдлаар асуудлыг ярьдаг болохгүй бол танилтаа талтаа, арын хаалгатаа, эрх баригчтай ойрхон байдаг нь өнөө өсгүүлж, ашиг олж байдаг. Бор зөрхөөр явж байгаа компаниуд нь өнөөдөр хамгийн бага үнээр төсөв төртгөө нэмэгдүүлж чаддаггүй. Ийм одоо ялгууртай байдлыг энэ төсвөөр өгөө болох ёстой. Ингэж энэ төсвийг авилгаас ангид болох ёстой. Ингэхэд бол Улсын их хурл болон Улсын их хурлын дэргэдэх байгууллагууд ажиллах ёстой гэж үзэж байгаа. За дараагийн нэг асуудал бол энэ төсөвтэй холбогдуулж Монгол Ардын намын бүлгээс үндсэндээ Монгол төгрөгийн худалдаа авах чадвар 30 гаруй хувиар суларлаа. Инфляц бас 2 оронтой тоонд хүрч нэмэгдэж байгаа. Бодит байдал дээр. Зөвхөн өнөөдөр гаргаж байгаа тоо бол 1 оронтой тоонд гэж ярьж байгаа болохоос ард иргэдийн амьдрал дээр бол 2 оронтой тооноос давтсан байж байгаа. Ийм учраас үүнтэй уялдуулж ард иргэдийн төрийн албаа агчдын болон төсөв байгууллагуудын ажилтны цалин нэмэгдүүлэх, ахмадуудын тэтгэврийг нэмэгдүүлэх ёстой. Ингэж нэмэгдүүлэхдээ энэ төгрөгийн худалдаа авах чадвар, инфляцийн өсөж байгаа энэ төвшөнтэй уялдуулж 30 хүртэл хувиар цалин тэтгэврийг нэмэгдүүлэх шаардлагыг одоо Монгол Ардын намын бүлэг тавих ёстой гэж үзэж байгаа. За дараагийн нэг асуудал бол энэ төсөвтэй уялдаж бас Монгол улсыг өрийн асуудал яригдж байгаа. Өрийн асуудал. Өнөөдөр Чингис бонд 1.5 их найд төгрөгийг бид одоо зээл тавьсан. Энэ бонд бол өрийн бичиг өр. Энэ өр маань Монгол улсын төсөвт тусгагдахгүй байна. Энэ өрийг шийдэхдээ улсын их хурлаар хэлэлцүүлж улсын их хурлаас зөвшөөрөл авч шийдэхгүй байна. Энэ хууль зөрчиж байна. Тийм болохоор энэ өрийг Монгол улсын одоо өр мөн үү биш үү гэдэг асуудлыг бид нэг талдаагаар шийдъя. Өр мөн юм бол өр мөн гэдэг хүлээн зөвшөөрье. Биш юм бол энэ өр биш ээ. Чингис хаанаас өгсөн өглөө гэдгийг бас нэг талдаа шийдъя. Өр мөн юм бол Монгол улсын төсөвт суух ёстой суулгах төсвийн хууль болон төсвийн тогтвортой байдлын тухай хууль заасан дагуу Монгол улсын төсөвт суух ёстой эсвэл суух ёсгүй гэдгийг шийдье. Ингэж энэ асуудлыг тодорхой болгож байж Монгол улсын төсвийн 2 дахь хэлэлцүүлгийг цааш нь явуулъя. Ингэхгүй бол өнөөдөр хэн үнэн яриад байгаа, хэн худлаа яриад байгаа гэдэг нь ард иргэдэд ойлгохдгоо боллоо. Мэдээж ирэх барьж байгаа хүчин хэвлэл мэдээллийн хэрэгсэл давмгай байдлаар ашиглаж ард иргэдийн тархийг угаах үйл ажиллагааг байнга явуулж байгаа та бүхэн сайн мэдж байгаа. Цаашид ийм байдлаар нүглийн нүдийг гурилаар хуурч асуудал хандаж болохгүй. Бодит байдлыг бодитоор нь үдэс гаргах ёстой. Та бүхний ч гэсэн амьдрал өнөөдөр цалин чи ямар цалинтай вэ? Амьдрал чи яаж нөлөөлж байгаа вэ? Гэдгээ та бүхэн бас ойлгож харж байгаа.
Иймэрхүү байдлаар асуудал бид бас зарчим чандъя. Ингэхгүй одоо тэгээд үнэн чим шиг, худлаач юм шиг яриад яваад байдаг. Эсвэл найзын дундаа байгаад байгаа юм шиг, тохирох гээд байгаа юм шиг ийм байдлаар явхаа болёо гэдэг байдлаар одоо энэ 7 хоногт хуралдах төсвийн тухай хууль болон төсвийг одоо дагалдаж орж ирж байгаа хуулиуд дээр Монгол Ардын намын бүлэг бас ийм зарчим баримталж ажиллая гэдгийг саяны бүлгийн хурлаар шийдлээ. За тэгээд энэ одоо төсвийг сайжруулах, засалруулахад хоёр намын бүлгийн зүгээс бол нэлээд хариуцлагатай бол хандаж байгаа. Бас олон асуудлуудыг зөвшөөрөх байдлаар асуудлуудыг шийдвэрлэе гэж. Ер нь яагаад засгийн газар 2013 онд төсвийнхээ төлөвлөгөөг одоо 70% хөрөнгө оруулалтаа тассан бэ? Энэ асуудал юунаас болсон бэ гэдгийг илүү их одоо хариуцлагатай нухацтай ярих үүднээс аудитын ерөнхий газраар бол дүгнэлтүүдийг гаргуулсан. За энийг авч үзэхдээ бид бас нэлээд одоо олон үндслүүдээр одоо асуудлуудыг авсан. За үний өсөлтөөс шалтгаалаад баригдаж дуусаагүй, гүйцэтгэл нь хийгдээгүй ер нь объектууд хэд байсан? Зураг төсөвгүй объект ер нь хэд байсан? За цаашдаа тендер нь зарлагдаж чадаагүй объектуудаас болоод яагаад энэ одоо аймаг орон нутагт хийгдэх хөрөнгө оруулалтууд хийгдэж чадаагүй гэдгийг тодорхой болгох шаардлагатай байна гэдэг олон ийм маргаантай байгаа объектын асуудлуудыг бол их тодорхой болгож ярьсан. За зарим нь бол одоо хит их үн өртгөн нэмэгдсэн объектуудын тухай яригдж байгаа. За энэ асуудлыг бас бид аудитын ерөнхий газрыг мэргэжлийн одоо байгууллагын дүгнэлт гаргаж өгөөч гэж ингэж одоо ярьж байгаа. Ийм асуудлуудаар бол тодорхой санд дүгнэлтүүдийг бол авсан. За дараа нь бол хоёр одоо сайдын тушаал гарсан байдаг. За нэгдүгээрт нь бол Монгол Улсын засгийн газрын 184-р тушаалыг гаргаж барилгын одоо барих өртгийг 2.5 дахин өсгөөр одоо ийм тушаал шийдвэр гаргасан байсан. За энэ шийдвэрийн дагуу барилгын ер нь үн өртөг бол хэтэрхий их нэмэгдсэн гэсэн ийм одоо дүгнэлт хийж байгаа. Тийм учраас цаашдаа засгийн газар энэ барилгын үн өртгийг одоо үндслэлгүйгээр нэмэх болсон шалтгаанаа тогтоолоо судлаж үзээд дахиж улсын их хурл дээр энэ асуудлаар тайлбар хийх шаардлагатай байна гэдгийг хоёр намын бүлгийн одоо ажлын хэсгийн зүгээс бас ярьж байгаа. За дараагийн нэг гол ярьж байгаа юм бол ер нь инфляц нэгэнт одоо тодорхой хэмжээгээр өссөн ард түмний амьдрал бол бас тийм таатай биш байна, хүндхэн байна. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өсөд байна. Ер нь бол 13-14 онд алинт нь ч одоо цалин тэтгэврийг нэг төгрөгөөр нэмсэнгүй. Тийм учраас Монгол Ардын намын бүлгийн зүгээс цалин тэтгэврийг бол ямар ч байсан 30% хүртэл нэмэх шаардлагыг Ардчилсан намын бүлэгт за Монгол Улсын засгийн газар тавья гэдгээ сая одоо бүлгийн хурал дээр бид бол ярьж тохирсон. За энэ асуудлаа цаашдаа яриад явна гэж ингэж одоо бодож байгаа. За энэ удаагийн төсөв орж ирэхэд одоо нэлээд одоо зөрчилтэй байгаа нэг асуудал бол шүүгчдийн цалин нэмэх тухай асуудал орж ирсэн байгаа. За сангийн яамнаас оруулж ирсэн төсөв дотор бол шүүгчдийн цалин одоогийн байгаа хэлбэрээр нь нэмэгдүүлэхгүйгээр одоо оруулж ирсэн байгаа. Гэтэл шүүхийн ерөнхий зөвлөлөөс оруулж ирж байгаа цалингийн өөрчлөлт нь одоогийн шүүхийн өөрчлөлттэй холбоотой хуулийнхаа дагуу орж ирсэн. За доод нь 2-4 сая төгрөгөөр шүүгчдийн цалин нэмэгдүүлэхээр орж ирсэн. Яг ингэж нэмэх тохиолдолд бид хаанаас их үүсвэрээ гаргахын, цалингаа яаж нэмэх, засгийн газар дахиад төсвөө яаж авч үзэх гэдэг асуудал өөрөө их эргэлзээд дагуулж байгаа. За өнөөдөр бол цалин тэтгэврийг нэмэхэд Монгол Улсын засгийн газар одоогийн төсөвт бол нэг 200 тэрбум төгрөгийг суулгаж оруулж ирсэн. Энийг бид нар аваад үзэх юм бол одоогийн байгаа цалин тэтгэвэр тэтгэмж төрийн албан агчдын цалин нэмэхэд ойролцоогоор 8-аас 10% нэмэхээр байгаа. Гэтэл хэрвээ тэгж нэмнэ гэж тооцох юм бол шүүгчдийн цалин бид нар тэр 2-4 сая төгрөгөөр нэмэх ямар ч боломж байхгүй. Яг ийм тохиолдолд энэ хууль эрх зүйн ойлгомжгүй байгаа зохицуултуудаа яаж шийдвэрлэхэ гэдэг асуудлыг эргэж Монгол Улсын их хурл дахиж авч ирэх шаардлагатай. Нөгөө талаас засгийн газар энэ асуудлаа тодорхой болгож оруулж ирэх шаардлагатай байна гэсэн ийм одоо асуудал байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг нэг талд нь багтаах одоо байх. Тэгээд одоо өнөөдрөөс эхлээд байнгын хороодуудын хуралдаанаар энэ асуудал яригдаад байна. За магадгүй би одоо ойлгож байна. Хууль зүйн байнгын орон дээр шүүгчдийн энэ цалин өстэй холбоотой, төсөвтэй холбоотой асуудлууд яригдах байхаа. Тэгээ энэ өөрөөр хэлбэл төсвөн суугаагүйгээр хууль эрх зүйн хувьд одоо гарч ирсэн байгаа. Энэ шийдвэрүүдээ яаж биелүүлэхийн, хэрэгжүүлэхийн гэдэг асуудал бол нэлээд маргаан дагуулж байгаа юм байна гэж бид бол харж ойлгож байгаа. Тэгээ энэ асуудлыг ярина гэж ингэж бодож байгаа. За цаашдаа бол ер нь Монгол улсын энэ төсвийн гадуур эргэлж байгаа энэ хэмжээний мөнгө, энэ одоо бондын асуудлуудыг төсвийн тогтвортой байдлын тухай хууль, төсвийн тухай хуулийн тодорхой заалтуудыг үндэслэл болгож
төсөв тусгаж авч хилцэж байх нь зүйтэй маа гэдэг дээр Монгол Ардын нам байр сууриа илэрхийлж энэ асуудлыг одоо цааш нь явуулнаа. Хуулийн хүрээнд ер нь бүх одоо төсөвтэй холбоотой хөрөнгө мөнгөтэй холбоотой асуудлуудаа ярьдаг болёо гэдэг ийм зарчмын асуудлыг бол тогж бид нар шийдвэрлэн ярилцаад явж байгаа. Төсвийн хасагдсан 101 объектыг нэмж оруулаад нийт 289 объектыг ямар ч таналтгүйгээр за зураг төсөв байхгүй гэж хасахгүйгээр энэ барилгын объектуудыг хөрөнгө оруулалтын хийх шаардлагатай гэж хоёр намын бүлгийн ажлын хэсэг үзсэн байна. За энд бол ямар ч маргаан байхгүй. Энд магадгүй одоо өмнө нь барилгын хичээсэн сургууль цэцэрлэг эмнэлгүүд гэх мэтлэн энэ хөрөнгө оруулалт шаардлагатай байсан объектуудыг бол хасахгүй гэж үзэж байгаа. За ямар зардал дээр бид нар цацаах шаардлагатай байна гэж 200 тэрбум төгрөгийн саналыг гаргасан бэ гэвэл за зарим нэг одоо үүрэн телефоны компаниудын хөдөө орон нутг руу тавих шугамын одоо зардал. За тагнуулын ерөнхий газар жишээлбэл тавилга техник хэрэгс том төхөөрөмж авна гэсэн зардал. Ер нь бол албан байгууллагуудын одоо эд техник хэрэгсэл тоног төхөөрөмж барилга байшинг засах тогтчуулах гэсэн энэ бүх зардлуудыг төсөв эдийн засаг хүнд байгаа юм үед бол таная гэж тийм санал оруулж байгаа. За энэ санал бол нийт түнгээр нэг ойролцоогоор 200 тэрбум төгрөг байгаа. Хэрвээ энэ зардлууд хэмэгдэх юм бол юунд зарцуулах вэ гэдгийг ажлын хэсэгтээ дахиж ярина. За бид магадгүй шаардлага тавьж байгаа цалин тэтгэврээ нэмэх асуудлыг 30% шаардж байгаа тохиолдолд энэндээ зориулах юм уу гэдгийг магадгүй цаашаа үргэлжлүүлээд ярина.